Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Хичээл эхлэхийн өмнө 6 дугаар ангийн монгол хэлний сурах хүчиг дэвтэр үзгээ бэлтгэн дэлгэцэндээ ойртон суугаарай. Өнөөдрийн хичээлээр жинхэнэ нэрийн тооны дагавар тийн алгалын нөхцөлийг таних, мэдэх, дасгал даалгавар гэдэг хамтран гүйцэтгэж хичээлийг хамтран зохион байгуулах болно. За бид нар бага ангидаа хамгийн сайн үзсэн байгаа жинхэнэ нэр гэж юу вэ хүүхдүүд ээ? Ямар үгийг жинхэнэ нэр гэх вэ? Энэ талаар та бүхэн эргцүүлэн бодоорой. За жинхэнэ нэр гэдэг асуултанд бид нар хамтран ярилцъя. Жинхэнэ нэр гэдэг бол хүн ба юмс үзэгдлийг заан нэрлэж хэн, юу гэсэн асуултанд хариулагдах нэр үгийг жинхэнэ нэр гинэ гэж бид нар үзсэн тийм үү? За бүгдээрээ жишээ татъя. Жишээ нь эгч, ширээ, бороо. За эдгээр зүйлүүд л жишээн дээр нь хүн заасан жинхэнэ нэрийг бол эгч, юм заасан жинхэнэ нэр ширээ, үзэгдэл заасан жинхэнэ нэрийг бол бороо гэсэн эдгээр үгсүүд байна. За өнөөдөр бүгдээрээ номныхон 29 дугаар хуудсыг нээгээд 29 дугаар хуудсанд байгаа дэвтэр ихийг хамтарч ажиллая. Дэвтэр сод гэрлийн дэвтэр цэвэрхэн зөв хаягтай байдаг. Сод гэрэл дэвтэр тавих шаардлагыг сайн хангасан байна. Нэг дэвтрийг бүрэн дуусгаж нөгөө дэвтэрт бичнэ. Багш бидэнд жишээ болгож сод гэрлийн дэвтрийг үзүүллээ. Түүний дэвтрийн хуудас ямагт бүрэн байдаг. Сурагчдын цэвэрхэн дэвтрээр үдсгэлэн гаргав. Сод гэрэл шиг цэвэрхэн бичиж гамтай хэлсэн дэвтэртэй сурагч манай ангид олон бий. Би сод гэрэл шиг нямбай ажиллаж сурахаар хичээж байна. За энэ ихэд байгаа тодруулсан үгсийг анхааран ажиглаарай. Ихэд байгаа тооны дагавартай үгийг олж бичээрэй. За сурагчдын гэдэг үг байгаа гэдэг олж бичсэн байх. Сурагчд гэдэг үгэн дээр олон тооны дээд дагаврыг залгасан үг учраас энэ л олон тооны дагавартай үг байна гэж та бүхэн олж бичсэн байхаа. Олон тооны ямар дагаврууд байдаг вэ? Олон тооны дагавруудыг бүгдээрээ эргээд сэргээн саная. Олон тооны дэ, эс, чууд, чүүд, чуул, чүүл, ууд гэсэн дагаврууд байдаг. Дээд шувуу ганц доо, шувууд гэвэл олон тоо. Эс юм гэх юм бол ганц доо, юмс гэхээр олон тоо зааж байна. Эмэгтэй ганц доо, эмэгтэйчүүд гэхээр олон тоо илэрхийлж гэж байна. Өвгөн гэхээр ганц доо, өвгчүүл гэвэл олон тоог зааж гэж байна. Хүүхэд ганц доо, хүүхдүүд олон тоо. Дэ, эс, чууд, чүүд, чуул, чүүл, ууд гэсэн энэ олон тооны дагаврыг үгийн язгуур ба үндсэнд шууд залгаж бичдэг гэдгийг та бүхэн маань анзаарч байгаа. Харин олон тооны дагавар болох нар гэсэн мөн дагавар байдаг. Энэ нар гэсэн дагавар бол тухайн үгнээс нь салангад бичдэг. Нар гэдэг дагаврыг тухайн үгнээс нь салангад бичгээс гадна хүний мэрэгжил болон хүний ураг төрлийн холбоотой үгэнд дагуулж бичдэг гэдгийг та бүхэн маань бас мэдж байгаа хаа. Одоо бүгдээрээ олон тооны дагаврыг хэрхэн яаж хэрэглэдэг талаар хамтран ярилцъя. Үгэнд тооны дагавар залгаж ерөнхий олон тооны утга бүхий үгийг үүсгэдэг. Жишээ нь эмч нар, үйлдвэрүүд, монголчууд. Монголчууд гэдэг үгийг бүгдээрээ онцлон харъя. Монгол гэдэг оноосон нэрэн дээр чууд гэдэг олон тооны дагаврыг залгаж оноосон нэрийг ерийн нэр болгосон байна. Энийг бас анхааралтай ажиглаарай хүүхдүүд ээ. Монгол хэлэнд мөн тодорхойгүй олон тооны утгыг илэрхийлсэн нэр үгс байдаг. Жишээ нь адуу, тэмээ, сүрэг, ногоо гэх мэт. Эдгээр зүйлүүд нь хам бүтцэд орохдоо олон тооны утгыг илэрхийлэх тохиолдол байдаг. Энэ тохиолдол дээр олон тооны дагаврыг
давхар хэрэгэлдэггүй гэдгийг хүүхдүүд маань ойлгох хэрэгтэй. Мөн монгол хэлэнд ганц хос гэсэн утга илэрхийлсэн үгс байдаг. Жишээ нь нар, дэлхий, нүд, оймсох гэт. Эдгээр утга бүхий үгнүүдэд бол олон тооны дагаврыг мөн хэрэгэлдэггүй гэдгийг хүүхдүүд маань санаж байгаа. Олон тооны дагаврыг хэрхэн яаж хэрэглэх вэ? Найруулгад яаж зөв найруулан бичих вэ гэдэг талаар бүгдээрээ нэг дасгал ажиллаж үзье. Дараах даалгаврыг бие даан гүйцэтгэрэй. Бид нарыг ангид ирэхэд охтууд зуны амралтын олон зургуудаараа үсгэлэн гаргасан байв гэсэн өгүүлбэр байна. Энэ өгүүлбэрт ямар алдаа байна вэ? Үүнийг хэрхэн яаж засах вэ хүүхдүүдээ? Биднийг ангид ирэхэд охид зуны амралтын зургаараа үсгэлэн гаргасан байв гэж зөв болгож найруулсан байхаа гэж багш нь бодож байна. Энд ямар алдаанууд байсан бэ? Бүгдээр хамтран ярилцъя. Эхний үг бид нарыг гэсэн үгийг биднийг болгож зассан байна. Энд ямар алдаа гарсан гэвэл олон тооны дагаврыг давхарлан хэрэглэж болохгүй. Хэрвээ давхарлан хэрэглэх юм бол найруулгын алдаа болдгоо гэдгийг эндээс олж харсан байх. Ийм алдаа мөн адилхан охидууд гэдэг үгэн дээр давтагдж байна гэдгийг харсан байхаа гэж бодож байна. Олон зургуудаараа гэсэн холбоогыг зургаараа гэж найруулж гисэн байж. Яагаад ингэж найруулсан бэ? Олон зургуудаараа гэд олон гэдэг үг өмнө доктор болгож авчихад зургууд гэд олон тооны дагаврыг давхардаж авсан байна. Энэ бол мөн адилхан найруулгын алдаа болдог. Зураг гэдэг үг маань өөрөө хам бүтцээс олон таг илэрхийлж өгч байгаа учраас зургаараа гэд авахд л найруулгад алдаа гарахгүй. Өөрөөр хэлбэл ганц зургаар үзэглэн гарахгүй гэдэг нь л энэ хам бүтцээс ойлгомжтой байгаа хаа гэж ингэж бодож байна. Дараагийн даалгавраа бүгдээ хамтдан гүйцэтгэе. Дараагийн даалгавар T ялгалын нөхцөл. Бид дэвтэрт гэдэг ихтэй ажиллаж байгаа. Дэвтэр ихэд тодруулсан үгс нь ямар асуултаар ямар үгтэй холбогдож байгааг тайлбарлан бичээрэй. За дээрх ихэд T ялгалын нөхцөлтэй нэлээд хит харагдаж байгаа гэдэг та бүхэн харсан байхаа. Эхний хоёр өгүүлбэр дээр бүгдээрээ хамтран ажиллая. Эхний өгүүлбэр дээр сод гэрлийн дэвтэр гэсэн холбоог гарч ирж байна. Сод гэрлийн гэдэг нь харьяалахын T ялгалын нөхцлөөр нэр үгийг нэр үгтэй холбогдсон хэний гэсэн асуултанд хариулагдаад эзний утгыг илэрхийлж гэж байна. Дараагийн үг дэвтэр цэвэрхэн байдаг гэсэн холбоог байна. Дэвтэр гэдэг үг цэвэрхэн байдаг гэдэг үгтэй нэрлэхийн T ялгалын тэг нөхцлөөр холбогдож юмсын утгыг илэрхийлж гисэн. Дараагийн үг дэвтэр хаягтай байдаг. Дэвтэр гэдэг үг хаягтай байдаг гэдэг үгтэй мөн нэрлэхийн T ялгалын тэг нөхцлөөр холбогдож юмсын утгыг илэрхийлж гэж байна. Хаягтай байдаг. Хаяг гэдэг үг байдаг гэдэг туслах үйл үгтэй хамтрахын T ялгалын тай нөхцлөөр холбогдож юутай гэсэн асуултанд хариулагдсан хам утгыг илэрхийлж гэж байна. Сод гэрэл хангасан байна. Сод гэрэл гэдэг үг хангасан байна гэдэг үгтэй нэрлэхийн T ялгалын тэг нөхцлөөр холбогдож эзний утгыг илэрхийлж гисэн байна. Дэвтэрт тавигдах. Дэвтэр гэдэг нэр үг тавигдах гэдэг үйл үгтэй өгөхөршгийн T ялгалын Т нөхцлөөр холбогдож зориулалтын утгыг илэрхийлж гисэн. Шаардлагыг хангах. Шаардлага гэдэг нэр үг хангах гэдэг
үйлөвтэй заахын тий ялгалын ийг нөхцлөөр холбогдож тусгайлан ялгсан утгыг илэрхийлж өгч байна гэдгийг та бүхэн маань харж байгаа баха. Энэ дээрээс нэгэн зүйлийг анхаарах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл нэр үгтэй ямар нөхцлөөр холбогдож байна вэ? Нэр үг үйл үгтэй ямар нөхцлүүдээр холбогдож байна вэ гэдгийг бол анхаарах хэрэгтэй. Нэр үгтэй харьяалахын тий ялгалын нөхцлөөр холбогддог. Жишээ нь ахын дүү. Ах гэдэг үгийг дүү гэдэг нэр үгтэй харьяалахын тий ялгалын ий нөхцлөөр холбогдоод ураг төрлийг заасан утгыг илэрхийлж өгч байна. Ханын цаг. Хан гэдэг үгийг цаг гэдэг үгтэй харьяалахын тий ялгалын нөхцлөөр холбогдож зориулалтын утгыг илэрхийлж өгч байна. Харьяалахын тий ялгалаас бусад тий ялгалын нөхцлүүд бол нэр үгийг үйл үгтэй холбох үүрэгтэй байдгаа гэдгийг та бүхэн сэргэн санаж байгаа бахаа гэж бодож байна. Жишээлбэл торгоор хийх. Торг гэдэг нэр үгийг хийх гэдэг үйл үгтэй үйлдэхийн тий ялгалын нөхцлөөр холбож юугаар хийх гэсэн асуултанд хариулагдсан үйлэнд өртөх утгыг илэрхийлж өгч байна. Хотоос шилжих. Хот гэдэг үгийг шилжих гэдэг үгтэй гарахын тий ялгалын нөхцлөөр холбож орны утгыг илэрхийлж өгч байна. Доржтой явах. Дорж гэдэг үгийг нэр үгийг явах гэдэг үйл үгтэй хамтрахын тий ялгалын нөхцлөөр холбож хамтран гүйцэтгэх утгыг илэрхийлж өгч байна. Монгол хэлэнд 8 тий ялгал байдгаа гэдгийг та бүхэн мэдж байгаа. 8 тий ялгал тус бүрдээ өөр өөрийн гэсэн утгатай. Өөрөөр хэлбэл нэрлэхийн тий ялгал гэхэд дотроо хэд хэдэн утгыг, харьяалахын тий ялгал дотроо хэд хэдэн утгыг илэрхийлж байдгаа гэдгийг та бүхэн мэднэ. Энэ талаар бүгдээрээ хамтран ярилцаж баттгая. За жишээ болгож нэрлэхийн тий ялгал ямар утгуудыг илэрхийлдэг юм бэ? Өмнө бид нар нэрлэхийн тий ялгалын эзний утга, юмсын утга гэсэн хоёр зүйлийг хэлсэн. Одоо бороо орох гэсэн үгэн дээр тайлбарлаж үзье. Бороо гэдэг үг нэр үг. Орох гэдэг үгийг нэрлэхийн тий ялгалын нөхцлөөр холбогдож байгалийн үзэгдлийн утгыг илэрхийлж өгсөн. Харьяалахын тий ялгалын утгууд дээр авч үзье. Уулын орой. Уул гэдэг үгийг орой гэдэг үгтэй харьяалахын тий ялгалын нөхцлөөр холбогдож бүхэл хэсгийн утгыг илэрхийлж өгч байгаа. Уул гэдэг бүхэл зүйл түүний оройн гэсэн утга санаа илэрхийлж өгч байгаа. 5-1 мөн адилхан 5-ны утгыг харьяалахын тий ялгалын нөхцлөөр холбож өгч байна. Өгөхөршийн тий ялгал хотод амьдрах. Хот гэдэг нэр үгийг амьдрах гэдэг үйл үгтэй өгөхөршийн тий ялгалын нөхцлөөр холбож хаана амьдарч байгаа юм бэ гэд орны утгыг илэрхийлж өгч байна. За тэгвэл хотод суурших гэж. Хотод суурших гэхээр яагаад зорилгын утга болж байгаа юм бэ? Адилхан өгөхөршийн тий ялгалын дэ нөхцлөөр холбогдож байгаа боловч утган зорилго. Өөрөөр хэлбэл суурших гэдэг үйл үгэнд захирагдаж ямар асуултанд хариулагдж байна вэ? Өөрөөр хэлбэл хотод суурших гэдэг маань хотод байна уу, аймагт байна уу, хөдөө байна уу, хаана очиж суурших гэж байгаа тэр зорилгын нутгийг илэрхийлж өгч байгаа учраас энэ л утгаараа арай ялгаатай байна. Заахын тий ялгал хаалгыг хаав. За хаав. Хаалгыг хаав гэдэг маань ялгсан утгатай. Өөрөөр хэлбэл тусгайлан ялгсан. Хэний хаалгыг хаасан тэрэн дээр тусгайлан нэгэн утга санааг илэрхийлж өгч байна. Хаалга хаав гэвэл ерөнхий утга буюу эс ялгсан утгатай байна гэж ингэж үзэж болно. Хөдөөнөөс ирсэн. Энэ бол хаанаас ирсэн бэ? Орны утгыг илэрхийлж өгч байна. Могооноос айдаг. Юунаас айдаг юм бэ? Шалтгааны утгыг илэрхийлж өгч байна. Цонхоор ширтэх. За энэ бол орон зайн утгыг илэрхийлж өгч байгаа. Надаар хийлгэх. Энэ бол онцлсон утга. Онцлсон утгыг илэрхийлж өгч байна. Өөрөөр хэлбэл олон хүмүүс дотроос яг хинээр нь онцолж тухайн үйлийг хийлгэх гэж байгаа юм бэ гэдэг онцлсон утгыг илэрхийлж өгч байна гэж ингэж үзэж болно. Дайсантай тулах.
үйл хөдлөлийн эсрэг зэг утга хамтрах утгаас гадна эсрэг зэг утга мөн адилхан байдаг байна гэж ингэж ойлгож болно. Ээжтэй адилгүй жишг утга илэрхийлж гэж байна. Ээжийг өөр хэн нэгэнтэй охинтой юм уу, хүүдтэй юм уу ямар нэгэн байдлаар жишж өгч байна гэсэн утга гэснээр илэрхийлж гарч байна. Уул руугаа гүйв. Уул руу гүйв. Уул руугаа гэвэл үйл хөдлөл хаана очиж болох гэж байгаа юм бэ гэсэн орны утгыг илэрхийлж өгч байна. Уул руу гүйв гэвэл зүг чиглэл. Тэр хаашаага үйл хөдлөл явж байна гэсэн зүг чигийг зааж өгч байна гэж ойлгож болно хөлтөдөө. Бид хамтран нэр үгийн тооны дагавар тийм ялгалын нөхцөлийн талаар иргэн сэргэн саналаа. Одоо бүгд хамт дасгал даалгавар ажиллая. Охин, будаг, амжилт гэсэн үгийг олон тооны дагавар тийм ялгалын нөхцлөөр хувилгаарай. Олон тооны дагавраар хэрхэн яаж хувилгасан бэ гэдгийг бүгдээрээ хамтран ярилцъя. Охин гэдэг үгэнд олон тооны дагавар залхахад охид, будаг гэдэг үгэнд олон тооны дагавар залхахад будагнууд, амжилт гэдэг үгэнд олон тооны дагавар залхахад амжилтууд гэж хувирган бичсэн бахаа гэж бодож байна. Тийм ялгалын нөхцөлийг хэрхэн яаж бичсэн байна вэ? За энд багш нь заг өргөсөн байгаа. Энтэй тохирч байна уугүй юу? Та бүхэн маань тулган нягтлж үзээрэй. Энэ дээр охид гэдэг олон тоо. Өгөхөршгийн тийм ялгал охинд. Олон тооны дэ өгөхөршгийн тийм ялгалын дэ гэсэн бүтээврүүдийг хооронд нь хэрхэн яаж ялгах вэ? Энэ талаар бүгдээрээ бас хамтран ярилцъя. Эдгээр жишээнүүдээр тулгуурлая. Хөвгүүн ганц тоо, хөвгүүд гэхэл олон тооны утга илэрхийлж гэж байна. Хөвгүүнд гэхээр өгөхөршгийн тийм ялгалын дэгийн утга. Үүнтэй утга ойролцоо залгагддаг үгс нохой, ноход, нохойд, баян, баяд, баянд, эмгэн, эмгэд, эмгэнд гэсэн үгс байж байна. Эндээс харахад олон тооны дэ гэсэн энэ залгуур бол тухайн үгийн язгуурт нь залгагдаж байна. Язгуурт нь залгагдаж байна гэдгийг хараарай. Хөвгүүн гэдгийг хөвгүүд, нохой гэдгийг ноход. Өгөхөршгийн тийм ялгал бол үндсэнд нь залгаж байна. Хөвгүүнд, нохойд, баянд, эмгэнд. Мөн өгөхөршгийн тийм ялгалын дэ олон тооны дэ хоёрыг ялгах жишээ тайлбарлая. Мод ганц тоо байна. Модод гэхээр олон тоо болно. Модонд ингээд өгөхөршгийн тийм ялгалын дэ нөхцөл. Үүнтэй ижил морь, морид, моринд, од, одод, одонд гэсэн үгс байна. Модод гэдэг үг дээр тайлбарлаж өгье. Мод гэдэг язгуур дээр бол модод гэдэг олон тооны дагаврыг шууд залгаж авсан. Модонд гэж яаж авч вэ? Энэ дээр ихэнх тохиолдолд бид нар хариалахын тийм ялгалын нөхцөлийг хэрхэн яаж авч вэ гэдгийг бодох хэрэгтэй. Хариалахын тийм ялгал дээр модны, морины, одны гэж. Тэгэхээр ихэнх тохиолдол дээр бол мод гэдэг үгэн дээр өгөхөршгийн тийм ялгалыг модонд гэж авсан бичин. Энэ тохиолдол дээр өгөхөршгийн тийм ялгал байна. Модод гэж бичих юм бол олон тооны дагавар байна гэдгийг ялгаж харах ёстой шүү хүүхдүүд. Дараагийн будгийн гэдэг үгэн дээр будаг гэдэг дээр хариалахын тийм ялгалын нөхцөлийг хэрхэн яаж залгасан байна вэ гэдэг дөрмийн талаас нь харъя. Энд
нэгэн дүрмийг онцлон хэлэхгүй бол болохгүй. Өөрөөр хэлбэл эрг үнд будаг гэдэг бол эрг. Энэ будаг гэдэг эрг үнд ягаад юм үгийн залгуур залгаваа. Тэгэхээр энэ үгсүүдтэйгээ бол холбож тайлбарлаж үзэж болно. Ашиг, багаж, онош, горих, ач, толь гэсэн эдгээр үгс маань ямар гүйгэлэгчүүдээр, их шиг гүйгэлэгчүүдээр төгсгөж байна вэ гэдгийг анхаарч харъя. Г, Ж, иш, и, ч зөөлрөг тэмдгээр төгссөн эр үгэнд им үгийн и бичнэ гэсэн дүрм байдаг. Энэ дүрмийг тавхан эргэн сэргэн санаарай. За, амжилтад гэдэг үгэн дээр нэг анхаарах зүйл бол өхөршгөн т ялгал дээр хэрхэн яаж хувирч байна гэдэг үзээрээ амжилт тад гэж хамгийн их алдаа гаргадаг зүйл бид нар амжилт танд, шалгал танд гэж бичдэг. Энийг хэрхэн яаж бичих вэ? Яаж таних вэ? Энэ жишээнүүд дээр харъя. Хүргэлтийн хүргэлтэд, туршилтын туршилтад, золголтоос золголтод, боломжоос боломжид. Энэ дөрвөн үгэн дээр авч үзэхэд тухайн үгээ харьяалахын т ялгалаа гарахын т ялгалын нөхцөлийг залгаж үзээд залгахад дунд нь энэ жиргэлэхгүй байвал дэг шууд залгаж бичдэг гэсэн энэ зүйлийг мэдээд авахд илүүдэхгүй шүү гэдэг. Т ялгалын нөхцөлийг өгүүлбэрт хэрхэн яаж зөв найруулан бичих вэ? Энэ талаар дасгал даалгавар ажиллая. Багш нь энд нэг өгүүлбэр өгье. Газар, гүн, шүүрч, байсан, булаг, ундраг, таг, даржээ. Энэ цэгийн орондоо т ялгалын ямар нөхцөлийг залган бичвэл тухайн өгүүлбэр утга төгөлдөр болох вэ? Залган бичихтэй зөв бичгийн ямар дүрмийг баримтлан бичиж болох вэ? Зөв болгосон өгүүлбэрээ харъя. Хамтран шалгаарай. Газрын гүнээс шүүрч байсан булгын ундргийг таг даржээ гэж найруулсан байна. Газар гэдэг үгэн дээр харьяалахын т ялгалын нөхцөлийг залгахад гээгүүлэгчийн өмнөх балархай их шиг гээгдэж байна. Энэ дүрэн байдаг тийм ээ. Өөрөөр хэлбэл гээгүүлэгчээр төгссөн үгэнд урт гიშгээр хэлсэн залгуур залгахад гээгүүлэгчийн өмнөх балархай их шиг эгшгжүүлэх үүрэггүй бол гээгдэнэ гэсэн дүрмийн дагуу энэ гээгдсэн байна. За, гүн гэдэг дээр гүнээс булгийн ундргийг гэж авч. Газар гэдэг үг дээр гүн гэдэг үгтэй нэр үгээр холбогдож байгаа учраас газар гэдэг үг, гүн гэдэг үг хоёулаа нэр үг байгаа учраас нэр үгийг нэр үгтэй харьяалахын т ялгалын нөхцөлөөр холбоно. Гүн гэдэг үг, шүүрч гэдэг үгтэй нэр үг, үйл үгтэй холбогдож байгаа учраас гүнээс хаанаас гэсэн орных нь утгыг илэрхийлж өгч байна. Булаг гэдэг үг, ундраг гэдэг үгтэй хоёулаа нэр үг учраас харьяалахын т ялгалын нөхцөлөөр ундргийг дарах гэдэг үгтэй нэр үг, үйл үгтэй холбогдож байгаа учраас тусгайлан ялгсан заахын т ялгалын ийг гэдэг нөхцөлөөр холбож өгсөн байна. Өнөөдрийн хичээлийг дүгнэж үзье. Өнөөдрийн хичээлээр олон тооны дагавар т ялгалын нөхцөлийн утга үүргийн талаар үзсэн байгаа. Олон тооны дагавар бол ерөнхий олонний утгыг үүсгэдэг. Жишээ нь самбарууд. Үгэнд залгаж мөн салангад бичнэ. Салангад бичсэн тохиолдол энд харагдаж байна. Жишээ нь эмч нар. Ганцтоо ил бүтээвэр байхгүй тэг бүтээврээр илэрдэг гэдгийг бол энд мэдэж авсан байх. Т ялгалын нөхцөлийн үүрэг нь нэр үгийг нэр үгтэй холбодог. Жишээ нь дүүгийн үзэг. Дүү гэдэг нэр үгийг үзэг гэдэг нэр үгтэй харьяалахын т ялгалын нөхцөлөөр холбож хэний гэсэн асуултанд хариулагдсан
эзний утгыг илэрхийлж өгч байна. Нэр үгийг үйл үгтэй холбох мөн үүрэгтэй. Жишээ нь дугуйгаар явах. Дугуй гэдэг үгийг явах гэдэг үйл үгтэй аар гэдэг нөхцлөөр холбосон юугаар явв гэд юугаар гэсэн асуултанд хариулгадсан үйлэнд өртөх утгыг илэрхийлж өгсөн байна. Утга нь үгэнд ямар тий ялгалын нөхцлөөр ямар үгтэй холбогдсон ямар асуултад хариулгадж байгаас хамааран утга нь илэрдэг гэдгийг та бүхэн маань ойлгож авсан байхаа гэж ингэж бодож байна. Гэрийн даалгаварт дэвтэр ихэд байгаа тодруулсан үгс буюу тий ялгалын нөхцөлийг ямар үгтэй, ямар нөхцлөөр хэрхэн яаж холбосон байна вэ гэдгийг гүйцэн хийгээрэй. Мөн тий ялгалын нөхцөл болон тооны дагавраа зөв хэрэглэж өдрийн тэмдэглэл бичээрэй. Хүүхдүүдээ хүмүүстэй мэдлэхдээ гар барихгүй мэдлж байгаарай. Дараагийн хичээлдэр уулзтлаа. Баяртай хүүхдүүдээ.